Борьсон өршөөлийн тухай хуулийн төслийг батлах нь нийгэмд сөрөг нөлөө үзүүлэхээс гадна шүүх засаглалын шударга байдлыг алдагдуулна гэж хууль зүйн яам үзэж байгаа юм байна. Ердөө 8 жилийн дотор 3 удаа өршөөл үзүүлсэн тохиолдол олон улсад бараг байдгүй юм байна. Өршөөлийн тухай хуулийн төслийн 9.16-д зарим төрлийн гэмтгэр үйлцэн хүмүүсийг өршөөлд үл хамруулахар заасан. Гэхдээ энэхүү залт нь насан туршигийн хүмүүст хамаарахгүй юм байна. Хуулийн төслийн 6 дугаар зүйлд хүнд гэмтгэрэгт анхудаа холбогдсон 3-аас дээш жилийн хорих ял шийдвэрсэн бол 20 жилийн хугацааг харгалзан эдлээгүй ялын 50% өршөөхөр заасан байна. Гэтэл ойр орхон өршөөлийн хууль баталж хүмүүжигчдэд өршөөл үзүүлэх нь хууль шударга эсэхийг үгүй болгох сөрөг талтай. Нөгөө талдаа альва гэмтрэгийн сан хохирогч заавал байдаг. Гэтэл хохирогчдын хохирлыг барагдуулалгүй ийхүү өршөөл үзүүлэх нь шударга бус гэж үзэх талууд байна. Жилд 30 тэрбум төгрөгөөр шин шорон бариад ингээд нийгмийг бүхэлд нь одоо шоронжуулах ийм бодлого руу бид явж улмааргүй байна шүү дээ. Нийгмийг соён гэгэрүүлэх хэрэгтэй. Улс үндэстнүүдийн болсон хөгжсөн түүхийг аваад үзэх юм бол нийгмийн энэ хүрээндх соён гэгэрүүлэх ажил гэдэг бол хамгийн чухал ажил хөлтэй байна шүү дээ. Тийм учраас бид энэ тал дээр их төлхөө анхаарч энэ нэг одоо хуулиар ялангуяа нэргийн хуулийн хатуу зохицуулалтаа холбоотойгоор ингэж их хитгэх шоронжуулж байгаа энэ байдлыг бол бид өөрчлөх ёстой гэж ингэж үзэж байна. Хуулийн төслийн бас нэг залт нь хөнгөн хүндэвтэр хүнд гэмтгэрэг үлдэж анхудаа хорихлаар шийдвэрлсэн 18 нас хүрээгүй хүүхэдтэй эмэгтэйчүүд, жирэмсэн эмэгтэйчүүд, хөдөлмөрийн чадвараа талбаа түүнээс дээш хуваар алдсан хүмүүсийн эдлэгүй ялыг болон нэмэгдэл ялаас өршөн хэлтрүүлнэ. Тэгвэл улс төрийн болон албан тушаалын гэмтгэрэгт холбогдсон шалгагдаж байгаа албан тушаалтнуудын хэргийг өршөөлийн хуулиар хэрэгсэхгүй болгох уу гэдэг асуултанд бус орны хуультай харьцуулахад дэлхийн стандартаас бол гоцрогдож байна тий. Зүгээр одоо нэг утас суулгаалсан хүн одоо их одоо 10 жил хорих ял авч байгаа шүү дээ. А тэгсэн мөртлөө нөгөө бас авилгатай авилгацсан албан тушаалын хэрэгтэн бол бас дахиад 10 жил авч байгаа шүү дээ. А гэхдээ одоо 2008 онд хийсэн шиг тийм алдааг бол гаргаж болохгүй. Гохирлоо бол төсөн байх хэвээр. Нэгдүгээрт бол хоёрдугаарт бол албан тушаал бол авилгын хэрэг бол үүнд хамрагдахгүй хэвээр. Хууль зүйн яамнаас хийсэн судалгаагаар өршөөлийн хуульд хамрагдсан иргэдийн 20-30% нь иргэн гэмт хэрэг үүсдэг байна. Имэс энэ удаагийн өршөөлийн тухай хуулийн төсөл нь ганцлуудаа гал унтраах гэсэн арга хэмжээ. Тэгвэл шоронцсон улс гэж хэлэгдэхэд хүргэсэн ялтнуудынхаа тоог цөөлөхийн тулд гэмтрэгийн тухай хууль батлах нь зүйтэй юм байна. Учир нь гэмтрэгийн тухай хуульд гэмт хэрэгтнийг нийгэмд учруулсан хор хохирлоос нь хамаарч хорхоос өөр төрлийн ял оногдуулахар тусгажээ.